эрүүл мэндийн тэргүүний ажилтан болон эрүүл мэндийн спортын яамны хүндэж явах учраар шагнагдсан нийт одоо сувилагч эмнэлгийн ажилтан та бүхэнд чин сэтгэлийн халуун баяр хүргэж байна. Өнөөдөр энэ баярын арга хэмжээндээр энэ чуулга уулзалтаар бүгдийг шагнах болцоо байхгүй, нийтдээ бид 200 гаруй Монгол улсын өнцөг булан бүрт ажиллаж байгаа 200 гаруй сувилагч эмнэлгийн ажилтнуудын эрүүл мэнд спорт яамны шагналыг одоо шагнахаар шийдвэр гаргасан. За энэ шагналыг ойрын өдрүүд орон нутгад нь болон хүргэж гардуулах болно. За дээр нь бас Мягмар даргын түрүү хэлсэн үгэнд дурдсан та бүхний нэлээ хүсэн хүлээж байгаа Монгол улсын эрүүгийн хуулинд оруулах өөрчлөлтийн асуудлыг засгийн газар дээр яриад, засгийн газар Монголын нэрвэхийн хуульчид үндсэн хуулийн хүний эрхийн хуульчид үндсэн хуулийн зөвшөлт хандсныг одоо хандсан ч гэлээ гэсэн засгийн газар энэ хуулийг өөрөө өргөн барих зүйтэй гэсэн шийдвэр гаргаж чиглэл өгсөн. Тэгэхээр энэ хууль ганц энэ биш л дээ, ганц энэ заалт биш бас. Энэ бол эмнэлгийн ажилтнтай холбоотой заалт, ялын бодлого нь дэндүү одоо өндөр чангадсан ийм заалт.